За та бүхэндээ 6 сарын 27-ны өдрийн мэндийг хүргэе. За би энэ чинь нөгөө жилийн дөрөв улирал мөнх ногооноороо байдаг. Шар цэцгнийхаа үрийг авчина. Одоо үр нь ингээ боловсроо тараа ингээ гараад ирсэн байна. Гэтэл энийг маань энэ хараа шнекэ эмгэн хүмүүс гэдээсэн нь манайхан энэ ирээд ингэ үрийг нисэх айгуу дуртай. Энэ юучгүй салаад малаад тэгэл гайгүй шиг юм нэ тэгвэл юучгүй идчихэ шүү энэ. За ингээд би энэ цэцгийнхаа үрийг авч байна. Энэ хавар айгүй эрт цэцэглэн энэ цэцэг жилийн дөрөв улирал мөнх ногоонороо байна. Олон настын цэцэг. Тэгээд та бүхэн бас хаврынхаа цэцгэний үрийг аваарай гэж та бүхэндээ амжилт хүсье.